За, Монгол улс Евразийн эдийн засгийн холбоонд хоорондын энэ худалдааны төр хэлцээрийг бол дэмжиж байгаа. Дэмжихээс ч өөр арга байхгүй. Яагаад тэгэхээр одоо энэ эдийн засгийн нөхцөл байдал хүнд байна. Иргэдийн орлого хүнд байна. Аж ахуйн нэгжүүдийн орлого хүнд байна. Төсөв тасалдагч асуудал яригдж байна. Тэгэхээр энэ дээр бол бид бүхэн энэ хүндрэлтэй нөхцөл дээр одоо тисжүүлдэх гэдэг асуудал, амьд үлдэх гэдэг асуудлаа яримаар байна. Зарж болдог юм байвал маш хурдан зараад, борлуулад, экспортлоод орлого олж мөнгөтэй байх гэдэг л энэ асуудлыг яримаар байна. Тэрнээс биш ийм асуудлууд дээр энэ одоо сойрхон батлах гэрээ хэлцээр энэ асуудлууд дээр улс төрчид унгаагаад цаг хугацаа алдуулаад баймааргүй байна. Энэ аль хэзээ яригдаа шийдэгдээд явчих байсан. Тэгсэн бол өдөөд эн чинь цэгцэндээ ороод гэрээ хэлцүүд хийгдэх энэ одоо ажил нь явж явах байсан. Баталж өгөөгүй. Энэ бол манай улсын хурлын бас одоо алдаа байгаа. За, мөн одоо энэ онгоцны түлшний асуудал. Мөн л бид хэд юу ярьж байлаа. Тэгээ өнөөдөр нөгөө хоёр газрын цэсний бүтээгдэхүүний болон онгоцны түлшний энэ хэлцээрүүдээ батлаагүйгээс болоод өнөөдөр бас шатахууны асуудалтай болоод төрийн өндөрлөгүүд нь очиод бас тэндээс манай шатахуу өгөөч гэдээ ингээ яваад байгаа шүү. Тэгэхээр ийм ач холбогдол бүхий зүйлүүдээ хугацаа алдалгүй дор дор нь баталж өгөөд явъя гэдэг ийм л асуудал. За, энэ худалдааны асуудал яригдж байгаа. Тэгэхээр энэ худалдааны асуудал эрхэлсэн төрийн байгууллага ер нь хаана юм бэ? Түрүү бас гишүүд асууж илээ. Гадаад харилцааны яамд явж явах шиг байна. За, тэгээ танхим руу нэг чигтж явах шиг байна. Тэгээд тэгэхээр энэ асуудлаа нэг тодорхой болгоод барьж авч явахгүй бол эн чинь эзэнгүй байх шүү гэдэг зүйлийг хэлчмээр байна. За, энэ 367 нэр төрлийн бүтээгдэхүүн гэдэг энэ дундаас одоо бусдыг яриад явах энэ Идрот гишүүний яриад байгаа энэ арширан бүтээгдэхүүн. Монгол улс одоо өмнөх үедээ ч тэр сүүл үедээ ч тэр хойшоо Орос руу савх нэхий дубленко зарж орлого олдог л байсан шүү дээ. Тэр сэрүүн бүс гэдэг чинь энэ. За, харин энийг хариуцж байгаа асуудал хариуцж байгаа яам арширны асуудлаа ерөөс хайждаг. Улс төржүүлээд хайждаг. Нэгнийхээ хийсэн зүйлийг хэн эхэлсэн гэдгээс нь шалтгаалаад улс төржүүлж хорлосоор байгаад одоо арширны асуудал тэр дархны арширны зогслоор юу болсон мэдэхгүй. Одоо харин тэр энэ яам дарханд байгаа энэ үе дээр энэ асуудлаа зэгцлээд энэ хөнгөлт эдлэх бүтээгдэхүүнээ гяс үйлдвэрлэх асуудлаа ярмаар байна. Тэгэхгүй бол одоо бид нар энэ нөхцөл гараад хэлцээрээ зурчдаг, экспортод гаргаж орлого олох энэ бүтээгдэхүүнүүд маань бас бэлэн байгаа шүү. Тэгэхээр энэ дээр ямар одоо агцтай явж байна гэдгийг асуумаар байна. За, энэ тодорхой нэг асуулт асууя. Энэ бид нар одоо бүтээгдэхүүнээ Монгол улс, Оросын холбооны улс энэ Евроазийн бүс рүү экспортод гаргах гэхээр гайлын тариф, худалдааны тариф маш өндөр байдаг. 40, 40-оос дээш 60 хүртэл гээд энэ тарифын асуудлууд яг энэ хэлцээр сойрхон батлагдсанаар хэд болох вэ? Ямар хөнгөлт эдлэх вэ? Тодорхой нэг тоо хэлээд өгөөч. Хэдэн хувь байгаа одоо энэ хэдэн хувь болж буурах юм бэ? Бид хэд бодиттой нэг зүйл ярихгүй бол сая бас цогтгорол дарга бодиттой тоо асуугаал асуусаар бол гарлаа. Тэгэхээр яг энэ дээр хэдэн хувь байгаа, хэдэн хувь болж буурах уу? Тоо хэмжээ нь бол хэд хэд болж нэмэгдэх үү гэдэг дээр нэг тодорхой хариулт авчмаар байна. За, мэдээж яг бид нар газрын цэсний бүтээгдэхүүний импорт, цахилгааны импортоос болоод энэ харьцаа бол алдагдсан. Тэгэхээр энийг багасгахад энэ хэлцээр тус болох байхаа гэж бодож байна. Манай уламжлалт бараа энэ нэр орсон 367 бараан дээр тавьж байгаа гайл болон тарифын хязгаарлалт 15-аас 50% байгаа. Энэ тэглэгдэж байгаа. Зөвхөн өнөөдрийн гарч байгаа экспортын нэг 100 сая доллараар харахад бид нар 16.9 сая долларын хөнгөлт авна гэсэн үг. Шууд татврын хөнгөлт. Энэ одоо хэлцээр маань ерөөсөө гол зорилго нь үйлдвэрлэл нэмэх. Үйлдвэрлэлийг болон экспортын бизнесийг л дэмжих явдал. Буюу эдийн засгийн эний хүрээнд юу үүсгэв гэвэл эдийн засгаа тэлэх. Тэгэхээр таны яриад байгаа эдийн засаг хүндэрж байгаа, төсөв хүндэрж байгаа, орлого хүндэрж байгаас гарах гол гарц бол үйлдвэрлэлээ тэлээд шинэ зах зээл, экспортын зах зээлд л өөрийн байгаа нөөц болцоогоо л түүхийдээ боловсруулад гаргах ажил. За, энэ хүрээнд хийгдэж байгаа. За, дагаад ингээд логистикийн асуудал, хөдөө аж ахуйн салбарын хөрөнгө оруулалт, боловсруулах үйлдвэрүүд, хил орчмын энэ дэд бүтцийн хөгжилгээд олон салбарыг хамарсан хөдөлгөөн орно. Сая ингээд Орос холбооны улсын Элстэй хийгдэх бид нар бас 5 жилийн хамтын ажиллагааныхаа төсөл төлбөр дээр санал солилцоод ингээд сууж байхад Орос улбаны улс 50 мянган тонн махыг яаралтай авъя л гэдэг л. Жил болгон авъя, урт хугацааны гэрээ гэжээ. Сая манай гишүүд яриад байгаа гадаад худалдаа, энэ худалдааны хуулийг яаралтай хийгээд нэг цонхны худалдааны бодлогыг бид яаралтай хэрэгжүүлэхгүй бол олон чиглэлээр зохион байгуулалт муутай бид гадаад худалдаанд бодлогын бас боломж алдаж байгаа олон асуудал байгаа. Тэгээ энийг зайлшгүй шийдэх асуудлыг бид нар хаврын чуулган гэхэд худалдааны хуулийг өргөн барих ажлыг хийнэ. За харин тий нэг тоонуудаа яг одоо тодорхой энэ улсууд дээр тариф ялангуяа бид нар юун дээр бэлэн бүтээгдэхүүн дээр арь ширэн бүтээгдэхүүн дээр асуусан. Энэ асуудал одоо хэдэн хувь байгаа хэд болох юм? А мөнгөн дүн нь яаж нэмэгдэх юм? За түрүүний тэр нэг асуулт энэ арь ширний цогцлуурын асуудал хаана явна? Энэ ер нь ямар бодлоготой зогсцсон уу? Нэг хэсэг явж байгаад гацаагаад дэрэгдэн дахиад нэг жижигхнийг байгуулах шийдвэр гараад ингээд хоёрдуулаад орхицсон. Одоо яг ямар шатанд явж энийг нэг хэлээд гэж энэ экспортыг чинь нэмэгдүүлэхэд бараа байхгүй бол бидэд хэдийн энэ гоё хилцээр батлаад нэмэргүй шүү дээ. Тэгэхээр энэ дээр хөдөө аж ахуйн яамнаас хариултаа. Туган гишүүний асуултыг бол маш сайн ойлгож байгаа. Аль ширний хувьд бол хамгийн хүндрэлтэй л байгаа юм билээ. Тэгээ ер нь бол бодлогын хувьд бол эхлээд богийн арьсаа боловсруулах зүйл рүүгээ онцгой анхаараад тэгээд шат дараатай явбал илүү оновчтой болов уу гэж урьдчилсан байдлаар одоо үзэж байгаа. Туган гишүүний асуултанд нэмэлт хариулт өгье. Тэр Евразийн 367 бүтээгдэхүүнээс 71 төрлийн бүтээгдэхүүн буюу яг арьс, арь ширэн бүтээгдэхүүн 71 ширхэг бүтээгдэхүүн буюу нийт бүтээгдэхүүний 19.3% нь бол гарахаар ингэж тусгагдсан байгаа. За Дархан уул аймагт яригдаж арьс ширний зогслуур гэдэг одоо энэ хувийн хвшлийн компани, хувийн компани Дархан уул аймгийн тамгын газрын одоо хувьцааны оролцоотойгоор энэ хоёр одоо байгууллагын хооронд ингэж хилцээр тийм арь ширний зогслуурын үйл ажиллагаа ихсэн. Энэ дээр бол Хүнсүтрийн хөнгөлдрийн яамны зүгээс бол эхнээсээ ямар нэгэн оролцоо байгаагүй. Бодлогын үед одоо тэнд арь ширний зогслуурыг байгуулъя гэдэгт бодлогын үед дэмжиж ажиллаж исэн. Ингээд сүүлдээ одоо энэ тухайн үйл ажиллагаа явуулж байгаа компани за тэгээд хөгжлийн банкн дээр асуудалтай болоод энэ улгуй хяналтын байгууллагаар яваад ингээд одоохондоо бол ажил нь зогссон. Чаданбай инх хоёр сайд. За Туган сайд гишүүн асуултанд хариулах юм. За ингэн мах махан бүтээгдэхүүний тариф 15-аас 50% босгохтойгоо тэг болно. Ингэснээр экспорт 125-аас 140% нэмэгдэнэ гэж тооцож байна. Ноос нуулар арь ширний тариф 10-аас 18% байгаа нь тэг болно. Энэ нь экспортыг 55-аас 152 өсгөнө гэж байгаа. За арь ширний салбартай холбоотой асуудалд хариулт өгье. Монгол улсад 27 арь шир боловсруулах үйлдвэр байгаа. 24 нь нийс Улаанбаатар хотод байгаа. 2 үйлдвэр Дархан хотод байна. 1 үйлдвэр Өвөр хангаад байна. За их хурлаас барьж байгаа бодлогын өрөөнд ховдын арь ширний үйлдвэрийн цогцлборыг бариад үндсэндээ хөрөнгө оруулалт нь шийдэгдээд 26 онд дуусна. Тэнд нэлээд одоо цэвэрлэх байгууллага, дэд бүтцээс эрчим хүч, зам харилцаа холбоо гэдээ олон хөрөнгө оруулалт хийсээр байгаа дуусч байна. Одоо баруун бүсийн арь шир боловсруулах гол бодлого бол ховд дээр төвлөрнө. За нийслэл хоттой юу тохирж байгаа бол Эмээлт арь ширний үйлдвэрийн парк буюу Эмээлт аж үйлдвэрийн парк дээр арь шир боловсруулах энэ нийслэл хотын одоо суурьшлийн бүст орсон 20 Инх хоёр сайд нэмэлт минут. Улаанбаатар хотын хэрэгжүүлж байгаа Эмээлт аж үйлдвэрийн парк дээр Улаанбаатар хотын суурьшин бүст байгаа 24 арь ширний үйлдвэрийг шилжүүлэхээр тохиролцож тэнд үйл ажиллагаа явж байгаа. Нийслэл өөрөө энэ дээр их усүр 200 гаруй тэрбум төгрөгийн их усүр гаргаад тэнд дэд бүтцээс эрчим хүч, дулаан, цэвэрлэх байгууламж гээд дэд бүтцийн ажлуудыг хийгдэх ажлууд хийгдэж байгаа. Энэ дэд бүтцийн ажил хийгд дуусангууд аж ахуйн нэгжүүд шилжин сурших ажил хийнэ. За энэтэй холбоотойгоор энэ нийслэл шинээр одоо манад энэ Америкийн манганы сорилын сангаар шин цэвэрлэх байгууламж усны хангалттай асуулт хийж байгаа саарл ус ашиглалт. Энэтэй холбоотойгоор энэ үйлдвэрүүд бас арь ширний үйлдвэрүүд хөрөнгө оруулалт хийх ажил хязгаарлагдчихад байгаа. Одоо байгаа байран дээр хөрөнгө оруулалт болдгоо хязгаарлалчаад өргөдөхгүй. А тэгэхээр шинэ эмээлт бүсийн суурьшлийн бүс рүүгээ очиод тэнд одоо дэд бүтсэн дуусан дараа нүүн гэсэн байдалтай. Ийм байдалтай яг боловсруулалтын төвшин байгаа. Суурлагдсан хүчин чадал бол хангалттай. Хамгийн гол асуудал зах зээл дээр байгаа юм шүү. Тэгээ Евроаз бол сэрүүн бүсийн зах зээл нээж өгж байгаа юм. Энэ манай арь ширний салбарынхны